fake-сэ гэж ууш хаа. Одоо fake-сэ fake-сэ гэдэг юм хэлбэр. Энэ болохоор Германаас авсан хэрнээ энэ дээр нь Denmark гэж бичсэн байгаа. Дани пив юм шиг байна. А тэнгүүтээ нэг хэдрийн савлгаатай. Тэгээд 5% алкохолтой. Тэгээд энэ пив дээр байгаагүй. Харьцуулахаар дахиад 2 пив байгаа. Нэг нь болохоор Berliner Kindle гэдэг. Бас хэрэгсэл. Чонгорын савлгаатай. Тэнгүүдээ энэ хамгийн хөөрхөн нь энэ зурган дээр өнөөдөр бидний үзсэн Brandenburg Gate. Одоо нөгөө нэг Германы бэлэг тэмдэг болсон хамгийн зураг юм. Гэхдээ дөрөн морьтой нэг хүүхэн байлээ шин. Тэр чинь хүүхэн юм биш үү? Хүүхэн юм биш. Ялтын бурхан чинь эмэгтэй юм бэлээ. Амар сонирхолтой эмэгтэй ч үгүй. Бид нар л ялж байгаа ахгүй эцээ эцэст. Энэ дайм тулааны Яа мэдэх болчихсан байна. За тэгээд ийм бий а нүүдэн дээр энийг болоод тоо чихээс авчихсан. Ани тэр. 1953 оноос хойш үргэлжлэж байгаа хийж байгаа. Бас ажилхан 5%тэй. За ингээд анхиа. Хяа окей. Окей. За чи тэрнээс нэг багсаа яа ингээд хоёр мэдрэж тест хийж уулаа. Яна хин юм гээд. 750 грамм гээд нууж байгаа. Азай намхаа оо хийрээд байна. Аа тийм ямар ч боломжгүй юм бит. Наа ингэ хийж мэдэхгүй байна. Аварсан байна. Тэ аргатай зүйл нь хоолой дээр гашуу орваа тийм. Энэ хүн бол зүгээр сонсон ба. Би наана шингэж байна. Одоо төглөн нисэх нь өөр амаа юм байна. Э надад нэг юм гожуурны пив шиг санагдчихна. Энд нэг байх уу? Яг гожуурны. Тэгм зөөл хүн хэрнэ? Жохон гашуу. Э нэг хаалт дээр байгаа гашуу. Тэгээ ятсан зүйл. Старо краме. Орхтой гашуун. Ерөөдөө нэг л гашуун талтай. Энэ тийм зүгтэй. Гашуун. Гэтэ яг юу юм шиг үү? Амар ялгаатай байна энэ хоёрыг уухад бол. Гашууны үг гашуун нэг амар гашуун. Нэг доторхон гоос нэрлэх юм чал өөр байна. Ялх юм. Яг хэлний яг энэ дундур хэсгээр ингээ гашуу орвол тийм хаалаа хүртэл гашуу гэж байна. Тийм. Юугд аюу гашуу юм. За next. Юу гэж талаж байна? Энэ асуу жаа хэлэх юм. Тийм аа. Гашуу хөрөөд үлэх юм. Хин зүрх цэцгсэн юм. Зүрх цэцгэл чи өөр их олон төрлийн юм шүү. Ямар амар ярийн зүрх цэцгэл шүүс үлгэцдэг юм шиг. Зүрх цэцгэл чи өөр ямар олон юм бэ? Энд яа юм гэсэн тийм хуурсан үстэн дээд юм ингээд гашуун төлөхий. Тийм ээ. Тэр ер нь бол зөөлөн болохоор энэ л хамгийн дээсэн. Өмнөдөө хүмүүс ер нь зөөлөн амт. Зөөлөн гоё. Ихтэй уугаа. Зоо ихний виски амт гэдэг тэрнээс хаш гайгүй гэдэг шиг нөө. Ихний пимив жоон гашин сонсоо тэрнээс хойш зүгээр болчихсон шүү дээ. Юу нэг их хөрс юм шүү. Гашуунаас нь зөөлсөн болоод аа гашуун нэг хөрсөн юм шиг хөрсөн юм шүү. Maybe бүр. Яг нэг алкогол ярсэн дээрээ. Казуминад аймаг билег авчирсан. Адааш тулгаад. Монгол ийм хөөрхөн шампан суг. Айс. Үйлдвэрлэгдэж байгаа гэх юм юу ки? Үйлдвэрлэе. Нэг гадагшаа экспортлж байгаа. Тэгээ чицэргийн шампунь гэсэн үг юм байна шүү дээ. Так гэвэл чи 12 олчул ялцсан. Тэгэх юм байна. 750 мг-тэй 11% алкохолтой. Гинэ. Жирэмсэн хууж болохгүй, машин байх ч байгаа л уужлахгүй, хүүхдүүд уужлахгүй. Наа
Nice. Андрей амир үрд дарс гэдэг монголоор бичсэн ганц л үг нь дарс гэдэг бичиг үү. Баркодтойгоо 750 грамм салгаатай. Ийм гоё монгол шампунь суп байт юм байна. Ер нь бол салгааны хувьд шилдэг бий байгаад гоё гэдэг. Уухад юм жоох урамтай. Амар санаг. Тий.